Эхлээд батарейгаа холбож байна. Хар улаанаар нь. За, тэгсний дараа энд чи ийм switch байна. Энэ switch ийг одоо on байрлал руу ингээд түлхэж байна гэсэн үг. Нарийн электрикээр. За, тэгсний дараа энэ тест гэсэн товчин дээр нэг дараад, энэ нэг гэсэн тоон дээр нь 1 2 3 4 дарчихна. Тэгэнгүүт энэ гэрэл нь одоо өөрийнх дээр чинь бол ногоон хасчихна гэсэн үг хоёулаа. За, тэгэнгүүт нь тус бүр дээр нь ингээд нэг нэг дараад улаан болгочихно. За, тэгж улаан болгосных дараа энэ BLK буюу блок гэсэн товчон дээр нэг дарчихна. Тэгэхээр саяны сигнал өгнө гэсэн үг. За, ингээд эхний ээлжинд тохиргоогоо хийчихэж байгаа гэсэн үг. За, тохиргоогоо хийчээд буцаад энэ switch ээ буцаад хуучин байрлал руу түлхчихнэ. За, тэгэхээр энэ маань ингээд улбар шар хасна гэсэн үг энэ хоёр. За, ингээд галын тохиргоонд орчиж байгаа. За, тэгснийхээ дараа батарейгаа салгах чинь холболтой хийхдээ. За, дуут дохиогоо хийхдээ одоо энэ дээр сэр нэмэх 12 гэсэн хөл байгаа. За, энэ хоёр дээр дуут дохионыхоо хар улаан утсыг холбоно. За, энд холбогдсон энэ нэмэлт диоднуудыг ерөөсөө салгахгүй, яг энэ чигээр нь энэ дээр нь давхар холбоно гэсэн үг. За, одоо жишээлбэл энэ дуут дохионы хар утас нь болохоор сэрээн дээр холбогдсон. Сэр гэсэн том үсгэн дээр. А энэ улаан нь болохоор нэмэх 12 дээр ингэ холбогдсон байгаа гэсэн үг. Ингээд тус тустай. За, одоо өөр дээр нь за нэг гялгар утан дотор юм хоёр шиг эсэргүүцэл ирж байгаа. За, нэг эсэргүүцлийн нь болохоор одоо энэ хамгийн дээд талын. За, энэ дээр болохоор газар, тэгээ хоёр гэдэг энэ хоёр дахь зон гэсэн үг. Энэ хоёр дээр нь ингээ холбочихно гэсэн үг. Одоо пермич үүсгээд хэлхийг нэг нэг зүрээр нь ингээ холбочихно. А нөгөө эсэргүүцлийн нь болохоор за энэ дөрвөлжин гар мэдээлэгч ирсэн байгаа. Энэ гар мэдээлэгчний нэмэх хасах дээр нь өгчнө гэсэн үг. Энэ эсэргүүцлийг ингээ холбочихно. Нэг нэгээр нь. За, одоо утаа мэдрэгч холбохдоо тагийг аваад эргүүлэхлээр 2 4 гэсэн юм хоёр клемм байгаа шүү. Улаан хар. За, улаан нь болохоор нэмэх, хар нь хасах. Хар нь болохоор одоо энэ станцныхаа одоо энэ опши буюу Т хэсэг шиг энэ дээр холбогдоно гэсэн үг. Энэ дээр давхарлана гэсэн үг шүү. Энэ дээр. За, нэмэх нь болохоор улааны нь болохоор одоо энэний нэг гэсэн тоон дээр нь энд холбоно гэсэн үг. За, энэ утаа мэдрэгч болохоор хоёр утаа мэдрэгч байгаа бол яг ижилхэн одоо энэ хоёр луу улаан хараар нэг оруулаад гаргачихна гэсэн үг. А гараар мэдээлэгч нь болохоор энэ дээр нь тэмдэглэгээтэй байгаа нэмэх хасах гээд. За, энэ хасахыг нь хасах буюу цэнхрийг нь болохоор утаа мэдрэгчний хар дээр давхарлаа өгсөн байгаа. А энэ нэмэх буюу энэ улааныг нь болохоор энийхээ улаан дээр өгчихсөн гэсэн үг. За, одоо энэ гарсан энэ үзүүр маань үзүүр болохоор энэ галын дохиолтойгоо холбожээ. За, одоо ингээд энийхээ одоо цэнхэр нь хасах хасахаа болохоор одоо энэ дээр давхарлаад өгчөж байгаа гэсэн үг. Одоо энэ эсэргүүцлийн нэг хөлтэй. Нэмэх нь болохоор нэгийн тоон дээр. Одоо энэ нэгийн тоо. За, ингээд холболт ч юм бол үндсэндээ ингээд болчихж байгаа гэсэн үг. За, одоо ингээд холболтуудаа хийгээд энийгээ таглаж байна. За, ингээд холболтууд гэрэл нь хасчиж байгаа гэсэн үг. За, одоо энийг идэвхжүүлэхийн тулд дарчихна. Кнопон дээр. Ногоон бол хамгаалтын горим гэсэн үг. Шар бол идэвхгүй байгаа шүү. Ингээ хасаачихна гэсэн үг. За, одоо нэг дээр холбосныгоо шалгаад үзчихье. За, тэгж шалгахын тулд шууд гараар мэдээлэгч. За, энэ зөв холбогдсон бол энэ гэрэл нь ингэж анивчих хэрэгтэй шүү. 4 секундын зайтай. Ингээд. За, одоо шалгаа үзчихье. Шар мэдээлэгч дарахлаар энэ дуут дохион дуугарах хэрэгтэй. За, ингээд энэ ажиллаж байна. За, энэ зоныг унтраахын тулд дээр нь дараад унтарчихна гэсэн үг. Зөвхөн гар мэдээлэгч шалгаж байгаа үед. За, буцаагаад асаагаад ногоон болгочихно. За, одоо энийг дахиад дарчих.